цагун босрал пейжийн ээлж дэрслэгийг хүрхэн гэсэн боллоо. Энэ удаагийн дугаард Идротыг танилцуулж байна. Та бүхэнд Идротыг танилцуулахад тэлээр Apex Capital-ийн үн цасны компани хамтран үүсгэн байгуулагч Томоожин Alternatives Mall-ийн гүн хөрөнгө оруулагч болон хамтран үүсгэн байгуулагч юм байгаа. Тэгэхээр ягаад Идротыг оролцуулсан гэхээр өөрөө бол бас иргэдэд санхүүгийн зөвлөгөөх үйл ажиллагаа явуулдаг. За тэгээд цаашлаа тусна хөрөнгө оруулалтын зөвлөгөө төрөлхөрийн нөхцөл үүсэлтэй учраас ер нь бол нөгөө иргэдийн дунд нөгөө санхүүгийн босрал гэхэлэр маш хүндийн ойлголт яваад байдаг. Гэтэл хүмүүс өөрөө бүгдээ нөгөө мөнгө тарьж байгаа учраас одоо нуулагдсан санхүүгийн босыг дэмжигчгээд хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. Үүнийх одоо нэг хэсэг нь болоод манай пейжер ингэж ярилцлууд явж байгаа хгүй. Тэгэхээр хамгийн түрүүлж асуух асуулт бол ер нь ингээд хүмүүс өөрөө ч юм жишээлх юм бол санхүүгийн одоо босрал санхүүгийн одоо шийдвэр гаргалтын дээр юун дээр хамгийн түрүүлж анхаарал зүйтэй гэж боддгоо. Одоо ер нь мөнгө ярьж гинөө хойлоо эсвэл хувьцаа ярьж байгаа. Илүүтэйгээр ер нь бол мөнгө. Тийм. Мөнгө үү? Тийм. Миний анзаарсан юм хүмүүс нэг нэгдсэн мөнгөний ойлголт байхгүй. Мөнгөний relationship одоо харилцаа нь бас жоохон эрүүл биш. Тиймэрхүү юм аяга их анзаарахддаг. Одоо зарим хүмүүс нь ашиг их дотроо дуртай. Хэрнээ мөнгө хийгээд байгаа дээр нь ичдэг. Аяга олон эмгэгтэйчүүдээр юу анзаарахд юм бэ гэх юм бол өмнө одоо 10 хэдэн жилийн өмнө ч гэсэн би 5 богт бүгд ажлын байр дээр ажиллаж гараад ингээд ажиллаж байхдаа би бол нэг том ажил бүтээсний дараа шууд цахилын өрөө рүү ороод за цалингааны мөлье гэдэг нэгчдэг байсан. Яг үх юм бол би эндээ хурга оншуулж гээд би ингээд цагаа ингээд зарцуулж гээд тэгээд эргүүлээд би энэ компани нилээх үнц нь өгч гинэ. Надаа буцаагаад юм ирэх ёстой гэд. Тэгээд одоо баг 10 11 жилийн одоо карьер байна. Тэгээд анзаарчсан юм юу байх юм бол нөгөө надаа илүү их мөнгө өгөөч гэж шаардч чаддгүй. Эсвэл одоо би захиралтай ингээд орчоод илүү их мөнгө шаардчих юм бол дотроо өөрийнхөө нөгөө илүү гимгүү хүн илүү ингээд цэвэр одоо юу ч хэлдэг юм бэ? Нэг цагаан цаас гэж төсөөлдөг. Тэгээд би ингээд илүү их мөнгө авъя гэх юм бол тэрнээсээ ичдэг ч юм уу? Эсвэл өөрийнхөө нөгөө имиджээ ингээд бохир олгохдаг ч юм уу? Ягаад гэх юм бол ингээд мөнгөтэй харьцаад эхэлчих юм бол миний гар халтар болно аа гэд ингээд тэг би ингээд юус гайхдаг юм. Томогт орчоод нэг том төсөл бичиж, жишээлбэл Улаанбаатар гүрэл дээр 8.8 сая долларын эргэлтийн өрөнгийн зээлс гадаадас авсан ч дараагийн өдөр шууд за зэглэв. Тэ? Мөнгө төлөх цаг болсон шүү. Бараг шулуухан гэж оролт ирсэн. Тэгэл ингээд за ярилцъя гэсэн чинь доктор жоохон миний дургуун өрөөд. Тэгэл шууд окей, Monos Group бизнес хөгжлийн ийм юм хайж гээд, энэ групп ингээд хайж гээд, гурлуу анкета явуулчаад гурлаа намайг ажилд авъя гэд. Тэг би шууд дараагийн 7 өдөрт буцаад орж ирсэн. За ийм хүү юм байна. Бөмбөг таны талбай байгаа шүү. Тэгэл шууд цалингаа нэг нугалцсан баггүй. Тэмхүү алах мод хийдэг. Тим учраас хүмүүс номер 1 но мөнгө олох нь маш чухал шүү дээ. Яг их юм бол тэргээр амдирч байгаа бид нэр цагаа ингээд өгч байгаа эргүүлээд нэг мөнгө гэсэн юм авч байгаа тэрийг ер нь тултална. Хамгийн гол нь компанида амдирч шүү дээ. Хурга оншуулаад, орой дахиад хурга оншуулаад тэгэд харамсалтай нь жилд 2-хан 2-оос 3-хан 7 хоног амрах эрхтэй шүү дээ. Тэгээ бас цахилаа би одоо энэ наадмаар амарч болох уу гэж нөгөө хүн ингээд үгүй ээ чи ингээд ажил тэгээ чи үл амар мамар гэх юм бол тиймэрхүү одоо өөрийнхөө эрх чөлөөгөө алдчихж байгаа шүү дээ. За тэрнийхээ оронд тулсан авах гэж үз гэж зүүлмаар байна. Бүтэмжээ одоо дээшлүүл. Одоо монголчуудын ер нь дан ганц монголчууд гэлтгөө одоо дайрт юм хүмүүс нь аль болох амархан хэрэг болчихгоо ажил хийхгүй юм болчихгол. Гэтэл өөрөө жийлж байгаа бол хэрэг ажиллаа хий, ажиллаа хийхдээ юм ихээр тултан бүтэмжээ хийчээ тэргүүлээ тэрүүнийхээ шаардлага тавь гэсэн үг тийм. Тэгэхээр хамгийн гол нь эмгэгтэй шууд тэрнэр маш одоо жишээл өмнө одоо 3 4 групп компаниудаар ажиллажсэн. Тэгээд яг хамгийн үнэнч, хамгийн эзэн сэтгэлтэй, хамгийн одоо илүү цагаар ажилладаг бүр ингээд гэртээ ингээд 6 сар хүүхдээ хөвүүлээс нөгөө юунаасаа мөн мемнээсээ гарах шиг тэгээд ингээд ажиллаар ингээд суучдаг. Тэгэл одоо компани нэрийг хэлж яах нэг эмгэгтэй одоо би одоо хүртэл мартаж чадахгүй. Надаас илүү сайн санхүүгийн модель хийдэг. Компани тэр чинь төлөгөө төсөв бүгдийг нь хийдэг. Тэгээд тухайн үедээ би тэр групп компаниас сарын би бараг 7 хоногийн хэдхэн хоног ажиллаад тэг зөвлөхийн гэрээгээр
3,500-ийн юм авчдаг байсан байхгүй. Манхуутай адилхан бүтээмж би тэр компанид өгчөөд за 3,500 гайг юм байна да. Гэхдээ мөнгө авдаг байсан. Тэгээд тэднэр төлчдөг. Тэгэл за чин тэгэл ингээл нэг ороодоо ингээл пи уусан чинь зүгээр ярьж байгаахгүй. За чи ава сайн юм хийдэг юм байна. Гайг олдог л үсэ гэсэн чинь сайн 200 мэд сайн авдаг гэсэн. Тэгээд тэндээ баг 10 цаг ажилладаг. Би ингээд вау тэгэл чи баг ваа тэгэл дотроо ингээд гимшээд гэхдээ нөгөө хүнд бас жоохон зүйл өгсөн л тоо. За окей, маргааш өргөдлөөг эсвэл цалингаа нэмүүлэх гэж шаарлагтай. Тэ. Тэгэл тэгсэн байлээ. Одоо цалин 2,500 болсон ашгүй дээ. Яа тийм юм сонсоход дотроо ингээд жоохон өвддөг л тоо. Тэгээ нөгөө компани маань цөм хийдэг хөхгүй. Эзэн нь Bentley ундаг. Тэгэд амар юм тийм эмхтэй хүн ингээд яа яа тэмхүү тэрнэр зүйл туслан ав. Аа. Зүг зүг. Аа. Тэр болохоор хэлгүү одоо ажлын одоо нэг хоёр талын юм байна шүү дээ. Нэг нь бол корпорат, нөгөө талаа би бас илүү нэг хувийн тал руу нь одоо төлөвлөрүүлээ гэж бодож байна. Яг тэр одоо төрөө хэлсэн хүмүүс нэг ажлууд нь ер нь олж юм ихгүйгээр амжилт гад идэг, цалин урлагтай идэг. Гэтэл нэг санхүүгийн одоо үндсэндээ бол төсөв бүрдүүлэлт одоо төсөв ингээд зарцуулдаг гэдэг чинь нэг талаа орлого, нөгөө талын зарлал байгаа шүү дээ. Тэгэхээр орлого дээр яг ямар байдлаар хандах хэвтэй юм, орлогоо амжилт юм уу яг яах хэвтэй юм. Аа. Яах. Энэтхэ хүмүүс надаас асуудаг. За би ингээд санхугаа яаж орлого зарлагаа яаж менеж хийх хэрэгтэй гэдэг надаас асуудаг. Тэгээ би айгу инженеэр юу хариулт өгмэй юм бол аль болох өндөр орлоготой бол аль болох зарлагаа бага байр. Тэгээд нөгөө хүн надаас хараад суусан. Тэгээд болоо юм уу гэсэн. Тэгээд болоо. Тэгтээ тэгээд болоо биш аахгүй. Орлого дээр яа үн цэнтэй холбоотой байдаг. Маш ерөнхийдөө супер ойлгомжтой. Бид нэг ихе том том компани дотор ажилласаар гад жишээлбэл одоо Town Book Group дотор ажиллаж байхдаа би нэлээд том ажлууд хийдик байсан болохоор би хаана үнц нь өгөөд байна гэсэн айгүй тодорхой байсан. Төслөө бичээд хөрөнгө оруулагчтай уулзаад PAM Улаанбаатар гурилд 8.8 сая доллар хэрэгтэй байна. Окей, 8.8 сая долларын санхүүжилт авчлаа. Тэрний тодорхой хэсгийг би хийсэн. Компани маань одоо но буудааны агуулгын л барьч мараа л илүү их гурил мөрс нөөц буудаа нөөцлж авч маал окей тий би ингээд яг ингээ хараад идрээд чи сайн ажилласан байна гэж шууд холбох чаддаг байхгүй за тэгтээ жишээлбэл одоо өөр нэг том групп компани харчээ зүгээр нэг тооцооны нэгтлэн тий нэг том офисын 18 давхрын цаатлын булан сууж байгаа тэр хүн би яг хаан ямар үнц нүгэд байгаа юм ба баг ингээд амар холтцсон байгаа үстэй. Бүр ингээд үнцний бүтээдэг араануудаас бүр ингээд холын хол болсон. Тэгэл би ингээд юу хийж байгаа юм бэ ингээд мэдхтэй байсан. Тийм учраас яг ингээд компанийхаа хийж байгаа юм дээр сайн өөрөө ингээд харчаад би яг аль хилцэн орж байгаа. Миний хилтэс яг юу хийдэг юм бэ? Би том араа юм уу, жижиг араа юм уу? Тэгээд айгуу сайн ингээд дүгнэж аваад тэгээд жижиг араа юм бол би яаж том араа болох боломжтой юм бэ гэд өөрөөсөө сайн асуугаад иргэн тойрон бас хүмүүсээс асуугаад тэг хамгийн чухал нь захирлаасаа асуу. Яг их мэл. За жишээлбэл юу хэрэгтэй? Би чинь одоо миний захирал байл гэж бодъё л та. За захирлаа. Ер нь би цалингаа дээшүүлмээр байна. Тэ? Илүү хариуцлага авмаар байна. Тэхийн тулд одоо шууд цаа миний цалин нэмнэ гэсэн би одоо угаасаа тийм үлгэрт би итгэхгүй. Гэхдээ би юу хийж ийж орлогоо дээшүүлэх юм бэ? Захирлаа. Тэгэд тэнийг захирал биш юм бол тэ вау нэг ажилтан миний доор үнцэнэ нэмүүлээ илүү хариуцлагатай ажиллая илүү бүтэмжтэй байя манай хилтэс илүү их ашиг авчирья гэж ингээд хүсэл тавьж байгаа тэгэ тэнийг захирсан бол чи бити их орлого аваа гэх юм бол амар тэнийг захирлахгүй тийм хариулт авчих юм бол шууд өргөлөө өгөөд өөр компани руу яваа тэгтээ ухаантай захирлын доор ажиллаж байгаа бол нөгөө захирал маань за ингүүлсэн чи энэ дээр ингээ жоохон алдаад багш байна на гэх фидбек авчаад тэгээ окей би эдгээр бүгдийг биелүүлчих юм бол цалингаа нэмэх боломжтой юу боломжтой тэгэл 6 сарын дараа заах зэрэгла бүгдийг биелүүлчихлээ одоо яг уу гэх юм бол тэгээд нөгөө чамаг чи ингээд шоолоо явуулчих юм бол бас яг айлхан энэ газар би байхгүй мэнэ айгүй боломжтой тэгтээ зүү газарт ажиллаад зүү захиралтай байгаа юм бол цалин чинь нэмэх. Тэр тэгэж хэлмээр байна тий. Орлого дээр илүү их хариуцлага авч ийж, илүү их бүтээмжтэй ажиллаж ийж,
Тэ одоо англиэрээ сайжруулах идэрота мэйлүүд чинь жоохон иймэрхүү байна. Энд тийм бичгийн алдаанууд юм байна. Ингээд да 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 тайлан шин хаяа ингээд буруу гардаг юм байна. Ингээд тэрийгээ засчихаа тхимэл одоо чиний салин 2 цаг төгрөг болгочихё. Тхимэл яа. Тэгэл хийчээд окей цаг нь болчихлоо. Намайг мөнгө өг. Тхимэл үг ах үг ах. Тэ. Тэгээ зарлаг дээр яа зарлаг нь айгу одоо бачин өөрө хитэн настай. Одоо 31 настай. 31 настай. Окей. 10 жилийн өмнө сургууль сурч байсан баг тийм. Аа. Окей. Хит байгаад тийм. Окей. Тухайн үед хэрэг хөрөнгөтэй байдаг байсан. Сургуультай юу? Тийм. Аа, бич одоо ер нь бол нэлээд идэвхтэй нөхрөөсөн л тай. Ийм идэвхтэй тэгээл. Гой уцтай, гой уцтай, гой машинтай байсан уу? Аа, мэдээж тэр байсан үгүй. 10 жилийн өмнө бол яа ойтон. Тийм. Ойтон одоо хамгийн тэр үеийн ойтонд бол боломж нь илүү хязгаарлагдсан л байсан шүү дээ. Тийм. Тэгээд гэхдээ ар жишээлбэл ойт махтай одоо чиний эзэмшижсэн хамгийн гоё юм юу вэ 10 жил юм санаж байна бүр ингээд хэдэн жил мөнгө хөрөмтлүүлээд худлаад авсан яг уу би өөрөө болохоор багасаа нэг тийм хөрөмтлүүлэх соёлтой мэдээж аав ээжийн бас хүмүүжил ахалтай нөгөө жоохон сартаа өгдөг мөнгөс нь жоохон далд хийдэг гэсээр тэрүүгээр бас өөрийнх нь нөгөө хүсчээсэн цаг ч юм уу би айгуу цаг амьдртай цаг бас худалдаж авч ирсэн тохиолдолд тэрүүгээр бас үн цэнтэй чиг яг л кайф авч аав ээж шууд мөнгө хчих юм бол тэрүүний зүгээр аваад үрээд тус хэрэглээл дуусна гэтэл би өөрийнх нь цуглуулсан хүч хөдөлмөр одоо коммитмент тийм шүү дээ өөрөө ингэ зөвлөж байгаа хэрэгүүлээд хөвдлөөр юм аа тэрүүгээр чинь ингэ илүү гад жаргал тэрүүнийг гавтаа хэдлэх ч юм уу нэг тийм хандлага байлт нэг тийм их юм цаг мөнгө цаг авдаг байсан мөн тийм окей тэгвэл 10 жилийн өмнө хамгийн гой цаг ямар үнэтэй байсан тэр үед бол Монголд бол юу Rolex дисад итрэх бол сурч ирэх байсан Swatch хийсэн Swatch Swatch идэвхтэй байсан мөн тийм Тэр Swatch нэг Swatch-ийн цаг одоо ямар үнэтэй вэ? Тэр үед чинь 100 сая төгрөг байсан. 100 сая төгрөг байсан. Окей. 100 сая төгрөний цаг бол тухайд тансаг хэлээ байсан биз дээ. Хүүхдтэй оюутны үед. Оюутны үед бол тансаг шүү дээ. Тэр чинь одоо хэрхэн өөрчлөгдсөн? Одоо бол нэлээд өөрчлөгдсөн. Одоо бол чихэлм бол дан цагхгүй одоо эд хэрэглэл ярих юм бол оюутны автомашинтай болцсон. Автомашиныг бол энгийн хэрэглээ. Тэгээд бүр замууд нь бас жижиг автомашин биш. Том аварын SUV чиг. Тийм их хандлагатай болсон шүү дээ. Тэгэхээр Миний асуух гэдэг нь юм байхгүй. Одоо 10 жилийн өмнө хийсэн хідэн хүсэл мөрөөдөлтэй байсан байх тийм. Ийм цаг эзэмшмээр байна. Ийм хувцс өмсмөр байна. Ийм машин өмнөр байна. Тэ? 10 жилийн хүслүүдэ биелүүлсэн одоо. Боломж юм. Би бол хангалттай боломж юм гэж боддог. А гэтээ бол тэрүүний ахуулаад одоо уурахшаа. Ахуулаад тэр чинь бас нэг асуудал байхгүй. Одоо би өөрөө ингэ төсөөлөх юм бол 10 жилийн өмнө бас нэг амар хөрөнгөтэй байгаагүй нэг суртэ машинаа да байгаагүй миний хүслүүд миний өмчлөжсэн хөрөнгүүд маш энгийн тий а миний хүслүүд одоо ингээ харах юм бол бас маш энгийн одоо яасан байх юм бол тэд нар бүгд өөрөө томцсон байхгүй илүү олон болцсон тий илүү олон болцсон за хаус энэ хүн намайг ингэж бодож ирсэн ингэчмээр байна ингэчмээр байна ингэчмээр байна дотроо янз бүрийн одоо баг насын өвдөлтөөс болж айгүй олон хүсэлт болцсон данаа нөгөө характерийн алдааны өвдөлтөөс болж тийм хүслүүд болсон. Энэ хүн миний Prius-ыг шоолоод одоо нэг Land 2 зохоос уу арга байхгүй. Энэ хүн миний одоо хайгийг шоолсоор агаад одоо зайсанд нэг байртаа болох хэрэгтэй байна. Энэ хүн миний хувцсыг ингээд шоолсон болохоор за Louis Vuitton хувцс ингээд хэдэн хизээний цагт өмсгөөс. За энэ хүн миний iPhone 8-ыг шоолсон болохоор одоо iPhone 12 авахаас уу арга байхгүй. Янз бүрийн тийм мотивацтай ингээд хөрөнгө оолт ингээд тоглоомо тоглолцдог байхгүй. Бага нас нь бол Я зүгээр л нэг жижигхэн юм нөхсдөг байсан. Тэр ингээ биелүүлчих юм бол амар баярлагдав. Одоо жишээлбэл би дүнгийн сая өөртөө iPhone 12 авсан л та. Баярлаачгүй. Харин үн цэн одоо тэр чинь үн цэн кафе кафе ингээ өөхө болсон. Тэгэд том машин авчих юм бол бас кафе авахгүй байхаа гэж бодож байна. Тэгэд хүмүүс буцаад нэг асуулт байгаа буцаад орох юм бол зарлах дээр тэ яг юу хүсэж байгаа юм бэ? Тэрнийхээ топ 1 юм уу 2 жигсаалтаа гаргаад тэрний зүг фокуслж байна. Тэгвэл хүслийн жигсаалт гаргаад бүгдийг биелүүлье гэх юм бол одоо цаг дээр хүссэн жигсаалт гаргаад гэх юм бол одоо Батшин гэдэг хүн одоо баг нэг тий одоо эсвэл Rolex, тий Patek Philippe ба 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 ингл дуусахгүй жигсаалт тэгээд хизээ happy болох юм бэ. Тий хүслөө ингээд хязгаарлахгүй л тий дана илүү үнцэнтэй цаг байдаг шүү дээ. Тэгэл үргэлж unhappy үргэлж ингээд ядуу сэтгэлтэй үргэлж энэ хүн надаас илүү гой цагтай байна гэнгээ ингээд явсаар агаал тэгчих واخхой. Тэгээд дүнгийн сая би нэг хамтрагчтай ингээд ярьчихсан байхгүй.
та ерөөхдөө яагаад машинаа томсгохд вэ гэд асуусан. А окей. За би тэгвэл 5 даалтаа болчих. Тэгэх юм бол юу өөрчлөгдөх вэ? Яагаад тэрийг авах юм? Тэгээ би эргүүлээд асуусан байхгүй. За хэн болон 5 даалт ундаг болчих вэ яах вэ? Тэгээд Prius одоо хэн болон Prius унаад байгаа шүү дээ. Тэгээд хэн болон 5 даалт ундаг болчих юм бол 5 даалт маань өөрөө Prius болчих واخ. Тэгээд 5 даалттай хүн үнэн чинь хэн болон энэ машин унаад байх юм те? Тэгэл нөгөө G63 бас ингээд түгээмэл болчихно. Тэгэл хэн болон нэг л нэг Bentley Rolls Royce ингээд дуустал тоглоом байхгүй. Тим учраас а зарлаг дээр нэг юм уу хоёрхан тоглоом сонгочих. 5-10 тоглоом биш. Байр, машин. Энэ хүн намайг ингэсэн хувцс. Энэ хүн миний утсыг шоолсон. Энэ хүн миний бүгч эмийг шоолсон. Энэ хүн миний цүнхийг шоолсон. Энэ хүн миний ба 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 ба. Ингээл явах юм л байна шүү дээ. Тэр нэг идэлдэг шарах ингээ идэлсээр л. Тийм учраас шарахтай юм бол окей. Идэлжин идэг нь арчаад жоох ингээ тосмос түрхээд боогоод сорив болгочихоо. Тэгэл нэг л юм уу хоёр юм дээр л анхаар тавьчих. Одоо жишээл бачин гэдэг хүн одоо илүү янз юм хүсгүүгээр зүгээр цаг дээр анхаар тавьчих. Усад тий эмзэг цэг эсвэл дотроо ингээ хүсэж байгаа юмнуудын унтраачих. Тэгээд тэгэл тэрнийхээ дагуу зарлуудаа бүрдүүлчих юм бол ерхдөө тэр орлог зарлаг маань ерхдөө аюугаар өөрийнхөө баланслж байна. Ялц шиг нөө эдрийг ярьж байгаа энэ үндсэндээ бол хэсэл хэрэгцээ хоёрыг ялах үндсэндээ бол бидний Монгол банкнаас олон нийтийн санхүү сүрмэл хийдэж байгаа гэж хэлж байна. Тэгээд нөхцөлдрийн одоо нэг контент мэдээлэл өгөх гол нэг хэсэг нь мэдээж өрхийн төсөв хувь хүний санхүү байдаг. Тэрүүн дээр зардал тал дээр ялц шиг нөө хэсэл хэрэгцээ хоёр хүмүүс хүн бол зүгээр карантинаас ч ус уусчлал цэвэрс нөгөө ус буслаад ус уусчлал Nesco бол айгүй үнэтэй мундаг diamond filterтэй нэхэм уусчлал төсн ажилхын хэрэгцээ хангаж байгаа. Гэтэ тэр хүмүүсийн хүслийн хандлага нь өөр шүү дээ. Одоо Facebook дээр постуд тавьчаад зарим айгүй viral явчихдаг. Тэгэд ингээд бити томцсон машин унаа гэж нэг пост гаргасан чинь тэр чинь одоо баг нэг 70,000 share авсан. Тэгэ доороо ингээд одоо бүдүүлгээр хэлэх баахан өхөр Монголын ингээд коммент ирсэн байхгүй баа ингээд чи намайг амдруулахгүй байгаа юм уу? Тэгэл би ингээд гой хүлэгтэй байж болохгүй юм уу? Ингээд би тэгээд насаараа ингээд дугуй ингээд явган явах хэвээр юм уу? Бла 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 баах шүмсэн байхгүй үгүй ээ. Мөнхтэй юм бол 5 даалаа аав. Тэ мөнхтэй юм бол тэр зайсан хавса аваач. Гэхдээ цалингаас цалингийн хоорд амдирч байгаа. Хэрэглээний зээл, цалингийн зээлтэй тэгэл ингээд дараагийн цалин үсэлт гараад ирчихсэн шүү дээ. Тэр нь дахиад зээлөө авчих юм бол тийм байдалтай байгаа юм бол бити илүү янз юм хүсээ. Яг юм бол тэр шинж тэмдэг байхгүй. Одоо санхуугийн зөвлөх гэсэн бас нэг эмчтэй жоохон төстэй гэх юм уу та. Тэгээ айгүй олон өвчтөн Монголд дүүрэн байхгүй. Тэгээ шинж тэмдэг нь яг юу юм байх юм бол зүгээр тэгээ үнэн хэлэхэд би өмнө арилжааны банкнд ажилладаг байсан. Банк бусуудад зөвлөгөө өгдөг байсан. Жишээлбэл ард санхүүний нэг хөрөнгө оруулалт хариуцсан цагтлаар ажилладаг байсан. Санхүүгийн зах зээлд ажилладаг хүмүүс хамгийн одоо санхүүгийн өвчтөг юм уу да. Бүр ингээд зарим хүмүүс ингээд зээлэн зээлтэй юм шиг бүр ингээд яах гэж амьдрдэг юм бэ гэх юм бол баг зээл төлөх гэж амьдрдэг юм шиг надад санагддаг. Гайхсан. Яа, тийм учраас шинж тэмдгүүдээ ингээд сайн яв. Ягаад ингээд дотроо ингээд шар хөдлж байгаа юм бэ? Ягаад наад юмгээ хүсэж байгаа юм бэ? Өөрөөхөө дотроо ингээд чагна. Тэ. Тэр нь яг хэрэгтэй юм уугүй юм уу? Тэгээд зээлээс зээлийн хооронд амьдрж байгаа юм бол яа нэг тэр ингээд шинж тэмдгүүдээ сайн оншлоод тэрийг эмчлэхгүй я сай корона болсон шүү дээ. Тэгэл ажил нь зогссон. Хүндрэлтэй л. Тэгэл яа, тэгэл хин араас нь залгаж байна. Банкны эдийн засагч. Эхнэрээс чинь илүү ингээд араас нь залгаад байгаа юм болов уу шүү дээ. Яа. Нэг л юм буруу юм да. Ялц юм аа манай монголчууд энэ нөгөө зээлт гэдэг санхүү бүтээгдэхүүний одоо харьцах тэр соёлын аягүй өөр юм л да. Зарим нь бол тэр өнөөс хангалттай сайн мэдлэгтэй тэр нэг гоё өөртөө ашигтай дийлэнх нь бол юм шиг юм бол өөрөө чи хийсэн чиг одоо өөртөө ямар шаардлагагүй зүйлийг зээлэр хөдлөж аваа тэр нь ирээдүйд үнцэн байна л да. Тэгээ замлаа. Тэгээ илэгдэг юмнууда нөгөө тэгээд зээлээр юм худалдаж авах юм бол өөрөө чинь төлөө ажилтг хөрөнгийг бүрдүүлж байгаа юм уу? Эсвэл нөгөө англиараа нөгөө liability одоо үр зээл цуглуулаад одоо жишээлбэл яа нөө одоо дүнгийн цай нөгөө 300 мянган төгрөгийг тараасан шүү дээ. Тэгсэн чинь 300 мянган төгрөгийн уурчлага төлөөд iPhone 12 та болчих.
Тэгэж болохгүй шүү дээ. Тэр 300 явах чинь өөр зүйл. Өөр зүйл. Тэр бол өөрөөс нь шийдэл гэхтээ. Асуудал нь үлээр. Тэгэд за тийшээ 300 сая төгрөгө өгчлөө. iPhone 12-ыг тийм 300 сая төгрөний уурчлаатаа авчлаа. Тэгээ сар болгон хэдэг төлд юм би бөөмэд тийм. Яа, тэгэд жилийн дараа тэр 3 сая төгрөний үнэтэй утас маань одоо үнсээ нь хэд байх юм? Сая 800. Тэр хэвцэл юм. Тэр хэвцэл юм. Яа. Гүргүүтэй л авах тийм. Тэгэхээр тийм нэг бити зээлэр авах гэж Тэгээ зээлэр бити аав тэгээ хүүн тооцогдсон тэгээ дундаа зөндөө зөндөө ашиг орсон байгаа. Итрээтээ бас уулзж байгаа гол бас шалтгаан бол хэрэг хану сарвал хоёрын гэр бүл ярилцханд нь уулзж байсан. Тухайн үед л итрээгээ санхүүгийн зөвлөгөө аваад тэгээд яг нүд нээсэн бит хоёр бас ямар их нүд хэрэггүй зардал гаргадаг байсан юм гээд хэлжсэн. Тэгэхээр мэдээж нөө санхүүгийн зөвлөгөө өгч байгаа юм. Одоо Монголд бол хайрцангуй санхүүгийн зөвлөгөө авах сонирхолтой хүмүүс нөгөөдөл нь үйлчлэгээ өгдөг хүмүүс бий болсон байл та. Мэдээж тодорхойгаар эрэлт нь бол байгаа. Гэхдээ нэг хандлага нь одоо хүмүүсийн нөгөө санхүүгийн ингээд зөвлөгөө авч байгаа хандлага нь ямар хөөйн юун дээр маш их алдаа гаргаж байна. Тэгвэр нэр дурдах шалгуу нь болох юм мэдээж. Гэхдээ ерөнхийдөө хандлага нь эрэлт нь маш өндөр байна. А үнсээ нэг ойлгосон хүмүүс нь бас байгаа. Apex Capital гэдэг компаниг Lama бит 2 одоо хамтрагч тэгээд бас Tesla-гийн тууцын дарга дамжин гэсэн бид гурав ингээ үүсгэн байгуулад зорилго нь юу байсан бэ гэх юм бол харилцагчийн мөнгийг оновчтой газар руу хөрөнгө оруулалт хийгээд тэгээд харилцагч баяжчих юм бол бид нар бас дагаад баяжнаа гэдэг 3.5 жилийн өмнө энийг хамтраад эхлүүлсэн. Яг ингээ төлөвлөгөөнийхөө дагуу явж байгаа. Тухайн үедээ нэг 5 6 хаан харилцагч зөвлөгөө өгдөг байсан. Тэгээд яг санджийн Тунгалаг гэдэг нэг ихч байсан. Нэхлэн бодогч. Сарын цалин сая 200. Тэгээд мань хүний мөрөөдөл юу байсан бэ гэх юм бол дансандаа нэг $100,000, 3 мөнгө $40,000-ийн хадгаламжтай байсан баха. Тэгээд тунгалаг ихчийн одоо мөрөөдөл юу байсан бэ гэх юм бол би 100 сая төгрөний хадгаламжтай тэтгэврт гармаар байна. Одоо нэг ойролцоо 10 жилийн хугацаа байна гэж хэлжсэн. Тэгээд тань шиг хүмүүс хэрэгтэй байгаа юм бол толгоон дотор бодож байгаа. За окей. Танд асуудал байгаа юм бол эндээ зах зээл байж магадгүй гэж би бодоод мань хүний утасны дугаарыг авчаад тэгээд дараа нь офс дээр дахиад нэг дуудсан байхгүй. Тэгээд окей, таны цалин хэд юм бэ? Таны үрхэн зарлах юм бэ? Ингээд орлого, зарлага ингээд бүрдүүлээд тэгээд нөгөө талдаа нөгөө баланс байгаа шүү дээ. Үрийн за ямар хөрөнгө байна, ямар үр байгаа юм бэ? Бүгдийг ингээд нөгөө санхүүгийн задлан шинжилгээ хийгээд бараг хоёлоо 4-5 цаг сууж ирсэн. Тэгээд санхүүгийн Excel дээр нэг санхүүгийн модель бариад за окей, таны сарын цалин сая 200-аар ингээд яваад ах юм бол тэгээ асуусан та хагасаа бүтэн санд нэг компани тайлан гаргах боломжтой юу? Халтурны ажил хийгээд та сартаа ерөөхдөө идэг олох боломжтой гэсэн чинь шууд тунгалагчийн толгой нүд нь өтөн гэрэл асаад аа болно шүү дээ. Би яагаад ингэж бодог юм бэ? Ингээл ерөөхдөө нэг коучинг маягийн санхүүгийн зөвлөгөө, задлан шинжилгээ маягийн юм хийчихэд тэгээ эцээ эцдээ ямар дүгнэлтэд гарсан байх юм бол тунгалаг ихч маань сартаа нэг ойролцоо халтурын одоо муухай асуусан гэж хэлээд хаасал маягаараа нэг сарын 300 сая төгрөний нэмэлт орлого олох боломжтой юм байна. Тэгээд тэр сая 200-аас ингээд нөхрөө шаард царгаад бараг сая 200-ын ихэвчлэн одоо офшор гэх юм одоо өөрөө нэг сайхан данс нээчээд тэндээ ингээд хөрөнгөлөлөө үүсэх боломжтой юм байна гэсэн ингээд үнэлт гарчаад тэгэл юу гарч ирсэн байх юм бол 8.6 жилийн дараа та ойролцоо нэг 150 сая төгрөгтэй болчихсон байна. Зүгээр яг энэ хадгаламжтай юм их мөнгө хийгээд, долларын хадгаламжтай юм их мөнгө хийгээд, хувьцаанд юм их хийгээд, Америк нэгдсэн улсын хувьцаанд юм их мөнгө хийчихэд тэгээд 5 цаг суугаад тэгээд за эдгээр би чамд юу өгөх вэ гэсэн чинь та надаа хангалттай өгчлөө. Тэ би ингээл нэг санаатай болцсон. Тэгээд тэр нэг 3-5 жилийн өмнө одоогийн энэ шинээр нэг гарааны бизнес эхлүүлсэн байгаа хэдүүлээ одоо яг энэ тухайн компани дотор одоо сууж байгаа нэг 2 сарын өмнө эхлүүлсэн компани. Тэрний суурийг тавьсан. Тэгээд дараа нь тэр санхүүгийн модель чинь авчаад ингээд 3.5 жил хальт буцаагаад ороод ингээд ашиглаад байдаг гэсэн. Яг зарим хүмүүс нь бүр илрээ туслаач яа гэж ингээд ясаргаад үлсэг ингээд баг багаар хөвчүүлсэн. Тэгээд дундуураа бас нөө өөр нэг бачинтай хамтраад томоохон альтернатив сургууль гэдэг байгууллагыг үүсгэн байгуулчаад тэр сургууль маань одоо хөл дээрээ босцсон. Анхны төгсөгчүүд яг одоо төгсөж байгаа. Тэгээд за окей, санхүүгийн зах зээл аван буцаага дуудаж байна гэд маягаараа яасан чи тэр тунгалаг ихчтэй хамт хийсэн.
Тэр нөө дөрөн цаг хамт суугаад үлсгэн одоо би ингээд сууж байгаа. За хүн болгоо дөрөн цаг гэх юм бол би өдөрт нэг 3 хүн дэше өсрөөд тий? 3 хүнд үлсэлж чадах юм байна гэд. За энэ амар тэнэг юм байна гэд. Хэдэн программист суугаад тэр санхүүгийн загварчлагын ингээд программжуулсан. Зүг зүг. Тэгээд 3 цаг шаарддаг байсан юм 30 минут болгосон. Аа тэгээд тэр интервью байгаа шүү дээ. За орлогч нь хийд юм бэ? Зарлагч хийд юм бэ? Хөрөнгөч нь юу юм бэ? Наа наа. Тэрийг нь бас ингээд автоматжуулаад тий. Тэгээд тэр үйлшгийг хануу авсан. Тий. Би одоо над бүх ингээд задлан шинжилгээ миний одоо цаг оролцоогоо за окей. Хануу одоо цалинч хийд юм бэ? Ийм шиг юм бэ? Наа өөр орлого байгаа мó ба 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 ба. Ингээд бүгдийг асуух хэрэггүй болсон. Өөрөө бүгэлдсэн өөрийнхөө цаг дээр. Тэгээд над дээр нэг амар урт юм хүснэгт ирдэг байхгүй. Тэрэн дээр үнслээд одоо миний баг толгоо ингээд тооны машин шиг так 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 так. Анализ. Айнстамын. Тэгээд дүнлээ гарчаад нэг нот бичээд тэгээд камера асаагаад за хану ингэрэ одоо орлого чинь юм байна, зарлаг чинь юм байна, баланс чинь юм байна, үр зээл юм байна. Яг чиний төлөө ажиллаж байгаа хадгаламж юм байна. Чиний төлөө ажилладаг тэг унтчвал хадгаламж нь ажиллалаа байн. Унтчвал чиний ингээ хөвцөө чиний төлөө ажиллалаа байн. Унтчих юм бол тэ амралтанд явсан ч эсвэл чиний ингээ жокууд явахгүй байсан ч чиний жокууд явж байгаа бро. Чиний жок явахгүй байсан ч гэсэн энэ бонд чиний төлөө ажиллаж байгаа юм байна. Ийм гайхалтай хөрөнгөөдийг чи бүрдүүлсэн байна. Сар болгон ийм ихийг нэмчих юм бол ирээдүйдээ инх юм байна, инх юм байна, инх юм байна, инх юм байна гэд нэг төлөвөө гаргасан. Тэгээд хану сарул хоёрт би юу хийж өгсөн бэ гэх юм бол эх 15 жилд дотор та санхүүгийн одоогийн байдлаар яваад явуулах юм бол ийм үр дүнд хүрнэ. Чүд жоохон өөрчлөлтүүдэ гаргачаад ийшээ хөрөнгө бол тэгээд гадаад хөвцөө, дотоод хөвцөө, бонд, хадгаламж, долларын хадгаламж одоо яг нэг хөрөнгө олтын багцыг гаргаж өгсөн баггүй. За яг энэ багцыг таид таарах юм байна. Тэгээ нэг хүүхэдтэй, хоёр хүүхэдтэй ч юм уу, ийм машинтай, машины хязгаар томсмоор байгаа, ямар сургуулийн хүүхдэд явуулмаар байгаа бүгдийг нь асуучаад яг ингээд эх 15 жилийн мөнгөн урсгал одоо ийм их зардал гарах юм байна, ийм их хөрөнгө олт хийх юм байна. Тийм байраа томсгох юм бол ийм зардал гарах юм байна. Тэрийг ингээд бүгдийг нь урчлан төлгөө гаргачаад нэг хөрөнгө олтын төсөв, хөрөнгө олтын портфолио, хөрөнгө олтынхаа 15 жилийн таамаглалыг гаргацсан. Та нар яг ийм зарчмаар явах юм бол 15 жилийн дараа ийм байх юм байна, 10 жилийн дараа ийм байх юм байна, 5 жилийн дараа ийм байх юм байна гэсэн чинь хану. Асин юм байна гэж байна. Ба. Тавдаа л харагдаж штэ. Аа, наа. Үгүй. Зүгээр нуу хав харахууд явж исэн хүнд маш том гэрэл асчаад тэг яг зүү ашиглаж чаддаг хүмүүст нь бүр ингээ алтан гацсан асчдаг. Яг л ялт чи нөгөө сахилга готтой нөгөө яг өөрөө чи хэлсэн тэр моделийг яг хэрэгжүүлж чадах юм бол амар реалистик юм хийж өгдөө мэн тийм тийм бүр ингээд яг бүр ингээд наривчлсан. Тэгээ тэр нэр нь хийсүрийн тоонууд байхгүй өнгөрсөн 150 жилийн одоо гадаад хөвцөн дээр жишээлбэл өнгөрсөн 100 жилийн өсөлтийн тоо үндслээд таамаглалыг гаргацсан. Тэгээ дотоод хөвцөн дээр бас яг адилхан. Тэгээс хадгаламжийн хүү бүү бас ингээд зах зээлийн ханшаараа за ийм багц ингээд яачих юм бол ингэн илүү жоохон шуналтай илүү их хөвц авчих юм бол та нар инх боломжтой байна гэдэг. Хэр нэгэн нэг айгүй кул юм хийсэн. Зугаан программист ерөөхдөө ажиллаад нэгэн юм хийсэн байгаа. Тийм ээ. Наад чи айгүй сонирхолтой сонсож байна. Манай үзэгчд сонирхэх юм бол идэрэт албад. Тийм одоогийн байдлаар нэг 500 хүн тэрийг авсан. Тэг энийг гэхдээ зөвхөн одоо тэр төсөв нь хангалтгүй ээ. Тийм. Хангалтгүй. Тэгээд томоогийн бачингаас би маш олон гайхалтай юмнуудыг сурсан байхгүй. Тэгээд ингээд хэлсэн идрээ боловсрол биш үү? Зүгээр ингээд ном өгчөөд за ийм байх ёстой. Ингээрээ тэгээд дараа ингээд нэг сарын дараа шалгалт авчаад за чи онц юм байна, чи ингээд суг юм байна гэсэн тэр бишээ. Боловсрол эцсийн эцтэй тий. Одоо англиараа мань хэлсэн л та. Би одоо англиараа хэлж өгчлөө. Боловсрол тий. Changes your behavior гэсэн юм баггүй. Цан төлөвийг чинь өөрчлөх гэж байна. Тийм, чиний ингээд үйлдэлүүдийг эцээсээ өөрчлөх гэж байна. Тийм шүү дээ. Аа. Тийм. Аа. Тэгээд одоо тэр хануу авсан үйлчлэгээ үргэлж сар болгон ингээд өөрчлөд байгаа. Одоо энэ үйлчлэгийг бас өөрчлөд байгаа. Санхүүгийн коучинг руу илүү орж байгаа. Тэгээд
өөр нэг харилцагч одоо жишээлбэл Бачин гэдэг хүн одоо над дээр орж ирээд за эдрээ миний орлого юм байна, миний зарлага юм байна, хөрөнгө оруулалтын багц нь юм юм байна. Гэхдээ ингээд дараагийн нэг шин цаг гараад ирэхээр нь би ингээд гал шүү дээ. Ингээд эндээ ингээд төсөөлөл ингээд авчих юм да яах вэ гэж тийм юм байгаа юм бол одоо илүү тэр нөгөө behavior change үйлслийн өөрчлөлт үйлсэл рүү орох гэдэг. Тэгэд одоо дараагийн үйлчлэл юу юм бэ гэх юм бол яг тэр 6 сарын хөтөлбөр байгаа. Миний таамаглалаар одоо надтай яг цуг ажилладаг хүмүүс 3-аас 6 сарын дотор надтай хамт байсаар гаад би орлогоор орлого авах хэрэгтэй байна. Хувьцаа гэдэг юм зүгээр нэг лото тикет биш юм байна. Тэ хөрөмтлөл дотор мөнгө хийчих юм бол айгүй хурдан хөрөмтлөл хөрөнгө оруулалтын багцтай болчих юм байна. Тэг ингээд 5 сая төгрөгийн хөрөнгө оруулалтын багцтай болчих юм бол ингээд айгүй кул болоод ирчих юм байна гэл янз бүр ингээд амтанд орчлог. Тэ тэгэд юу миний дэргэд байсан хүмүүс хүн болгон хувьцааны багцтай болоод хадгаламжтай болоод ингээд хувц нь ингээд шинжлэхтэй байгаа. Тэгээд зарлага нь ингээд буураад прагматик гэдэг юм ингээд болоод эхэлсэн тийм. Нөгөө хүрээлээсээ ингээд уусчих واخхой. Тэгээд ингээд яг нөгөө миний доор ажиллах хүмүүс болохоор ингээд за тий. За байка чиний цалин буучлаа. Хувцааг нь үзтээ. Тэгээд нөгөө эхний цалин ингээд буучаад тэг. Тэгэл ингээд тэгэл дансны хулгай аваад тэр дансны хулгай аваад тэр гээд ингээд шалгах шигхгүй яг нь миний захирал гэдэг хүний ирэх нь биш л дээ. Тэгтээ ингээд шаарч байгаа болохоор тий. Тэг чи тусах гал байгаа л даа. Тий. Тэрс бол за ингээд за суртаа чиний цалин их сай буулгачлаа. Тий. 800 мянган төгрөг чамд шилжүүлчлээ. Тэг одоо хэдүүл орлогоороо яадаг вүлээ. Орлогоороо орлого авах хэвээр. Гээл тэгээд шууд ингээд 800 мянган төгрөгө цалин буулгачаад 800 мянган төгрөний хувьцаа авчих яахгүй. Тэг би ингээд хүчтэй юунаас сайн яаж амжилт гадаг юм бэ? Болсон даа. Яг хүмүүс. Ээ чэгэл. Тэгэл ингээд маш ингээд зүв тэрнээсээ би бас юу ойлгосон байх юм бол одоо буцаад сэтгэлгээ орохын тулд үйлслийн нөгөө behavior-ийн өөрчлөх хэрэгтэй заавал шүү. Тэг одоо дараагийн үйлшиг юм байх юм бол одоо жишээлбэл Бачин гэдэг хүн миний харилцаж болчих юм бол за бачин цалин чи хийцээ буудгийн асууч. Окей, сарын 15-нд 30 буудаг. Тэгвэл байна шүү дээ. Би 15-нд, би 30-нд шал залгана. За бачин, мөнгө чинь орж ирсэн яс хийсэн гэдэг. Монгол банк цалин хоцроод байгаа хаа, яг цагт буудаг байгаа хаа, тий? За бачин, цалин чи орсон байх хэвээр. Чи өөрт ямар амлалт өгсөн бэлээ? Цагаасаа илүү орлого авах хэвээр гэсэн өөртөө би амлалт өгсөн. Тэгвэл одоо амлалтаа биелүүлнэ шүү. Тэгээ биелүүлчих юм бол би бонус өгч. Миний номыг өнгөө. Энэ үйлшгийг нэмээд аа. Чи айгүй хүмүүсийг тэгвэл дэмждэм юм те. Тэр тал утгаараа. Тэр ингээд би бол чи бол тэр үл залгаад байх бол ямар шаардлага вэ? Үйлч нь бол ямар шаардлага вэ? Тэ. Чиний үйлчлэгийг авсан учраас чи өгөө тэр үйлчлэгийг чинь авсан хүнд мэдээж коммитментс гээд сануулад тэгэхээр тэр хүн чинь бас эргэж ирэх шүү дээ. Яг хануу саруул хоёрын хийсэн төлгөө планы гарах чинь тэ одоо хэдүүлээ хамтраад 5 жилийн дараа энд төрчмээр байна 10 жилийн дараа энд төрчмээр байна бүр 15 жилийн дараа бүр энд төрчмээр байна шүү я байх уу гэж бэлчлэхгүй я тэгвэл би чамайг 6 сар дэмжичихье аа тэр нөгөө habit гэдэг нь шүү дээ зуршил болгоё зуршил болгоход 6 сар хэрэгтэй хаа би чиний араас 6 сар уцснаа инстаграмаар чамайг тагла тэ тэг би өөрөө цалин буучлаа бачаа би тэ чиний коуч тэ би мөнгөө хийчихсэн шүү. Одоо чи яах юм бэ? Тэгэл асууж. Тэгэл инстаграмаар чамаа таглалцсан, чиний араас уцссан. Оор яах вэ? Гарч мөшгөх. Би тэр зур яваад. Яг оо тиймхүү юм одоо төсөөлөд хэрэгжүүлэх гээд одоо оролдож байгаа. Тэг эцсийн үр дүн юу юм бэ гэх юм бол би миний мөрөөдөл 10 жилийн хугацаанд солиодо сонсогч магадгүй. Тэгэхдээ оюут толгойд ажилладаг хүний санхүүний төлөвөө гаргасан 4 сая 500-ын цалинтай хүн 7 жилийн дотор тэмүүнт болчихмоо байлаа. Чадсан шүү дээ. Боломжтой. Тэгэл яг тэр уул уурхай инженери чи юу? Тэгэл шууд ланд 200-аа зарцсан. Шууд багц ингээ хийцэн. Рав 4 удаа тэлсэн. Яг үх юм бол тэмүүнт болчихсон. Би тэгээд 21 хоногийн ээлжээр ажиллахгүй зүгээр ингээ хүүгээсээ амьд хүүнээсээ амьд ч юм гэсэн яа
болно шүү гэсэн чинь хүмүүс юм. Өмнө ингээд худлаа ингээд алтан газ ингээд Land 200 тий iPhone 12 ингээд янз бүрийн алтан газ засаж штэ. Бүгдээр хав харах болчоод их чөлөө гэсэн нэг тэнэг том алтан газ засаж аа бүр нөгөө хүнс баг сохроод аа гэл тэрний төлөө явахсан байна. Land 200 зарчаад шууд 120 сая төгрөний хадгаламжтай их төлөөл пам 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 пам. Одоо тэр хүн баг 300 сая төгрөний хөрөнгөлтэй болсон байхгүй. Тэгэл одоо ингээд айл идэ амтанд орцсон. Сар бол ингээд хөрөнгөлтэй ингээд хийгээл. Тэгэд хизээ тэр бүм болох юм бол амар тодорхой болсон. Тэгэл тэрний араас ингээд явчихдаг. 100,000 тэрбумд нь төрүүлчмээр байна аа. 10 жилийн хугацаанд. Тэгэд амар урт хугацааны түрүүн хэлсэн шүү дээ. Идрээ өөр хүний төлөө хийж байгаа юм ба шүү дээ. Үгүй. Үгүй. Apex Capital миний компани. Миний ирээдүй. 100,000 тэрбумд нь хийчих юм бол би жигнэс амар амиа хийчихсэн гай явахгүй юу? Амар амиа амиа хийчихсэн. Урт хугацааны. Урт хугацааны супер шуналтай. Тэ? Тэгвэл богино хугацааны шунал надаа юу ч байхгүй. 0. Яг гэх юм бол урт хугацааны тоглоом тоглож ийж одоо нийлмэл хүү хүүгээсээ хүү одоо жил болгон хоримтлаас маа нэг 20% өсөө явна штэ сая төгрөг байла гэж бодъё. Эхний жилдээ 200,000 тэ 10 жилийн дараа тэр 20% биш штэ амар өндөр болчих واخхой би тэрэн дээр л тоглож аа тэгэхээр ерхэтэй бол ингэж харагдаж байна л да мэдээж би болохоор нэг Монгол банкнаас ингээд ярьж байгаа хүн аа өөрөөс тэгээч яа болохоор ялцчих нөө үйлчлэг авч байгаа хүмүүст л илүү ингээд тулч ажиллаж байгаа шүү. А гэтэл бидний хувьдлээрээ илүү одоо илүү олон хүний дан үнс хин үйлчлэг авч байгаа юм шиг. Одоо Монгол улс иргэдэл санхүүний босролтой болгоё. Санхүүний босрол гэдэг нь одоо энгийнээр мөнгөө зүг зүйтэй авирдэрч болчих гээл үзэл тэгэл босролын юмтай бусад байгууллагатай хамтраад ажиллаж байгаагүй. Тэгээд ялцчих одоо томооч альтернатив сургалтаа холбогдох гэж юм л та. Юу вэ гэхээр одоо Монгол банкнаас босролын юмтай хамтраад одоо бис судлал хичээлийг ахлангид орох боломжийн бүрдүүлээд харамсалтай тэр нь сонгож судлах хичээл орсон. Яг л босролын хөтөлбөрчнээс танаа бас нэг тиймэрхүү бодлоготой явдаг. Тэнгүүд нөө хүүхдүүд захлангийн сурагчд яадаг үлээр юм тэр бизнес судлах хичээл яд чинь бизнес судлах гэдэг нь өөрөө айгүй хөндөний нэртэй юм байна л да. Яаж нөхлөөр мөрхэн шалгалтаа өгөхгүй мэрэгжлийн нөө хичээлээ сонгоод тэрний ялгаад бизнес судлаас авахгүй. Тэгэхээр тэрүүнийг заавал үзэх шаардлагатай. Гэтэл заавал нөө боловсролын сектор, албан боловсролын секторыг сатна, албан бус боловсрол бусаж иглэл явах хэрэгтэй байх л та. Тэгэхээр өөрөө ч нөө томоожийн актемдэр ч юм уу эсвэл болвол ерхэтэй ерхий боловсролын сектор. Нөө санхүүний боловсрол дээр хэрхэн анхаарч байгаа юм бэ? Хөрхидөө яа энэ дээр би буруу яарч магадгүй шүүмж магадгүй санхүүгийн мэдлэг онлуудаа одоо интернет гэсэн юм байгаа YouTube дээрээ ер нь хүн болгон Warren Buffett 100 тэрбумтай хүн хүнээс санхүүгийн мэдлэг авах боломжтой Instagram-ыг одоо намайг дагаад бас нөгөө санхүүгийн мэдлэгтэй болох боломжтой болсон тийм учраас сургууль үүрэг байгаа. Гэхдээ сургууль гэдэг одоо би нэг юм нас айж байгаа нэг дүнгийн сая одоо энэ айгүй буруу ойлгохтохоор л коммент шүү. Гэхдээ бити буруу ойлгоорой. Сая 200-гийн цалинтай хүнээс би л санхүүгийн зүйлийг авахгүй. Сонсогчгүй. Тэ? Харамстай шүү дээ. Одоо энэ төрийн бодлого бас тиймэрхүү тэ? Багш нарын цалин муу. Тэ? Багшны цалин муу. Энэ үнэн. Тэгээд баяжтэй. Хүмүүс яга над дээр ирээд зүйл авч байгаа юм бэ? Хүмүүс нэг дугаарт Instagram-аараа би тодорхой хэмжээнд дагалт шинжтэй болсон. Надаа түүх байгаа Apex Capital гэдэг компани хамт үүссэн байгуулсан томоожим да. Гэл миний ингээд өнгөрсөн карьер харах юм бол хийсэн юмтай. Бүгдийг ингээд publicly одоо олон нийтэд ил тавьсан. Аль хэдийн чадахгүй он фейлдсэн бол хот тэ. Гэтэ би тэр ислээ аваад би байна шүү guys би юм хийж шүү 3 4 жил ингээд ярьсаар байгаа за энэ guy жигнэсээ хийдэг юм байна гэсэн дүнлэл гарсан болохоор хүмүүс одоо ирж байгаа за тийм учраас хүмүүс над дээр ирж зүйл авч байгаа гэхдээ ингээд юм хийгээгүй амжилт нь гараагүй хов хоосон данстай хүнээс зүйл авах юм бол хүүхдүүд сонсохгүй тийм учраас хүүхдүүдэд юу хэлмээр байна гэх юм бол одоо Instagram гэсэн гайхалтай юм байгаа 100 хүнээ дагаа тийм ингээд зүгээр ингээд өксөн гэж сэгсэрдэг хүм мэдхгүй тий яг го тэрийгээ бас дааж болно нүрэ яаж буддаг юм бас сонсоорой тэгтээ амьдрал чин дандаа ингээд мөнгөтэй холбоотой учраас тэр нөгөө мөнгөний зуршил дээр
намаг даг гэх юм уу да. Тэ намаг дагаарэ. Эсвэл өөр хүмүүс бас зөндөө мундаг хүмүүс байгаа. Тэрийг дагчаарэ. Тэ далд зуршлын бий болгочаарэ. Сургуул боловсруулалтын сагдраас би юу үсэж байна гэх юм бол энэ нийлмэл хүү гэсэн юмыг ойлголт өгчөөчээ. За тацаад байгаа юм би. Яа би дүнгийн сая Instagram дээр нэг жижигхэн нэг юм асуусан байхгүй. За Бачин гэдэг хүн одоо сая төгрөгийн цалинтай карьер эхэлж байгаа. Идрбат гэсэн хүн бас нэг сая төгрөгийн цалинтай эхэлж байгаа. Гэтэ Бачин шүү дээ. Идрбатаас жоохон илүү бүтээмжтэй. Бачингийн цалин жил болгон 20% өсдөг. Идрээ яг хөө жоохон ингээд хурууга яг 6 цаг 1 секунд гэж уншуулдаг. Тэгээд өглөө бас яг 9 цаг 1 минут гэж хурууга уншуулдаг. Бачин харин тий 8 цагт ирдэг, 7 цагт явдаг. Захлаа би яаж одоо илүү бүтээмжтэй байх вэ асуудаг. Тийм учраас Бачингийн цалин 20% өсдөг. Миний цалин жил болгон 10% өсдөг. 30 жилийн дараа Бачингийн цалин хэд юм бэ? Идрийн цалин хэд юм бэ? Тэ 30 жилийн дараа. За сар болгоны идротын цалин ойролцоо нэг 15 сая төгрөг байсан. Миний цалин. За эргүүлээ Бачингийн цалин хэд юм? Бидний тарих энэ 10%, 20% нийлмэл хүүгийн аргыг тооцоолох ара байхгүй. Яг их юм бол бид нэг сармагч байсан байхгүй модон дотор. Нэг банан, хоёр банан, тэ ингэж тийм учраас нийлмэл хүм бидний талхин дотор суугаад байхгүй. За миний цалин 15 сая орчим байх. Бачингийн цалин 170 сая. 10% зөрүү. 30 жилийн хугацаа. Ахаад яаж тийм. Компаунд. Бүр ингэж солиотой байгаа ч тэ. Тэрийг одоо энх амралын сайдаа. Тэрээс үстэлээ. Өсөлтийн сектор дээр нэг иймэрхүү реформ уул нь реформ хийх гэдэг өөрөө. Тэгээ энийг зүгээр ном бич хэрэггүй. Тэ зүгээр сарта нэг удаа мөнгөн дээр нийлмэл хүүгийн тооцоо гаргуулчиха. Тэг сайнх шиг яг адилхан. Бачин 20% цалин өсөлт, Идрбат 10% өсөлт. Тэ энэ зөвхөн мөнгө дээр бас байх шаардлагагүй. Мэдлэг. Тэ Бачин өдөрт сард 20% илүү англ вокабуляр дэвшүүлж ин идрээ өдөрт тий сарт 10% илүү их вокабуляри сурч ин Бачингийн вокабуляри 30 жилийн дараа идрийн вокабуляри 30 жилийн дараа 17 сая 170 сая 15 сая. Тэгэд ягаад зарим хүмүүсийн цалин өндөр байдгийг ягаад зарим хүмүүсийн цалин муу байдгийг өдөр болгон жижигэн өдлөөсөө сар болгоны жил болгоны 10% зөрүүнээс гарч иж байгаа. Please тэ нэг сүртэй юм шаардахгүй шүү дээ. Зүгээр сартаа нэг удаа тийм даалгавар өгч юм бол нөгөө хүүхдүүдийн тахин дотор сууж өгөхгүй. 10% зөрүү урт хугацаанд воо. Яг ч юу нөгөө зээлийн хүү, за зээлийн хүү гэхээс гад нөгөө ер нь нөгөө санхүүгийн бүтээгдэхүүнүүд нэг ингээд иймэрхүү хандлага ажиллаад байдаг л та. За хүүхдийг босрлоор нь болгоё. Аав ээжд нь бас бос. Аав ээжийн нэр нь алтан бос босрлоо гэж ярьдаг. Гэтэл аав ээж нар нь өөрснөө нэг 90-аад оны, 80-аад оны юм тэр санхүү бос төлөсөн төлгөөд эдийн засаг хийж ярьдаг байсан. Олсон орлогоо хүргээд амьдр гэдэг байсан тийм хүмүүсийг. Бэргүүлээд хүүхдүүдээ тийм санхүү босрлоо гэхлээр хүндрэлтэй байгаад байгаа мэдээч. Зарим хүүхдүүд бол өөрсөө хөгжөө тэр үнийг сайжруулсан маа. Гэтэл хүүхдүүд нь өөрснөө айгүй мундаг. Зарим хүүхдүүд өөр интернетээр мэдлэгтэй болсон. Заавал аав ээжээс нэг хөрмтлөх зүйл хүмүүстэй аваг өөрөө чаддаг болсон. Тэгэхээр нөгөө одоо бил өнгөрсөн үе бол яг хөөгээ дотоод болсон. Одоо бол өөрчлөлт хийх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр томоочин дээр жишээлх юм бол томоочин бол нэлээ албан босролын тогтолцооноос одоо албан босролын тогтолцоонд асуудлууд байгааг бид мэдчихэв. Тэр асуудлуудыг нь салгаж тавиад илүү болж байгаа бүтэж байгаа юмнуудыг нь аваад явж байгаа гэж хараад байна. Тэгэхээр энэ дээр яаж харч байна? Одоо томоочин альтернатив сургууль дээр дүнгийн сая хүүхдүүд маань өөрөөхөө клуб үүсгэн байгаа. Хөрөнгө оруулалтын клуб үүсгэн байгуулж байгаа. А тэндээ 30 гишүүнтэй. Эдрээ хаа бид нэг танаас сургалт авъя юм авъя гэл. За тэр сургалт яах вэ? Та нар жигнээс өргөн алтын клуб үүсгэн байгуулмаар байгаа юм бол гишүүний тоог нэмчих. Тэг гишүүн болгон жигнээс гишүүн болмаар байгаа юм бол хүн болгоноос 75,000 төгрөгийн шимтгэл ав. Тэр мөнгөө санал ууч. За эхний сая төгрөг би өөрөөсөө гаргачих. Тэ? Сургуулаасаа бас ингээд мөнгө асуугаад мөнгө авчих. Тэгээ гишүүн болгоноосаа 75,000 төгрөг авч гисэн. Одоо 3 сая төгрөг цуглуулсан байна. Одоо эдрийнхээ энэ мөнгөөр юу их вэ? Одоо наад мөнгөөр одоо хөрөнгө олт юм байна. Өөрөө мөнгө хийсэн болохоро одоо хандлагын шал уу? Би зүгээр сая төгрөг өгч юм бол coin авчих. Янз бүрийн дими юм авч магадгүй, тий? Тий. Аа ингээ казинод ороод хүний мөнгө хүний мөнгө тий. Хамгийн гоё
Оо, улаан дээр тавьчи. Оо, мөнгө нэг нуушлаа ямар гоё юм бэ? Оо, хамаг мөнгө алч. За яах вэ? Гэр хандлаа. Одоо ингээ өөрийнхөө арьсаа оруулж байгаа юм чинь шатчих юм бол ингээл арьсан төлөгч байхгүй. Одоо ингээл шууд ингээд 75,000 өөрө гарах гэсэн чи. Тэгэд яагаад 75,000 төгрөгө өөрө оруулах гэсэн чи ойлгож байгаа юм. За одоо ингээд яаж судалгаа хийдэг юм би заагаад өгч. Тэгэхээр дараа нь та нар өөрө хадгаламжаа үүсгэв, бонд худалдаж ав, хувьцаалаг хөрөнгө олт. Тэгээд төгссөнийхаа дараа тэр 75,000 төгрөгө та нар буцаагаад авахгүй надаас. Сургуулаас. Тэр сан бэжлэн. Дараагийн ерөнхийлөгч, дараагийн дэд ерөнхийлөгч томилоод хөрөнгө олтын хороо байгуулад судалгаа яаж хийдэг юм бэ? Нэг tradition үүсгээд нэг жинхэнэ томоочгийн нэг сан болгочихоо. Тэгээ би таад амлаж яах нэг 4-5 жил дараа тэр чинь нэг 50-60 сая төгрөг болчихноо. 10 жилийн дараа баг нэг тэрбум төгрөг болчихноо. Тэгээ хэлж яахгүй. Та нарын одоо суурийн тавьчих. Яг нэг төлгөө ингээд сар жил болгон ингээд шимтгэлээд ингээд орч ирээд сургуулаасаа ингээд ягаад гаднаасаа ингээд хандуу орчоод тий хөрөнгө олтын өгөөж мөгөөж тэгээд би одоо өөрөө хандуу маань ингээд нэмчээд яваад ах юм бол энэ чинь дорн 100 сая төгрөг болчихно гэсэн чинь нүүн хүүхдүүдийн толгоо. Тэг 20 жилийн дараа явах уу гэсэн чинь эдэн тэрбумын тоо гарч байгаа хөө. Тэг ингээд явах уу. Ингээдж сангууд үүсдэг юм аа. Тий. Одоо ихтэй том том сургуульч бүгд тэрийг ийм аягаар сангууд үүсгээд тэрүүгээрээ тэтгэл болгоод. Яг тэг. Тэгэл ингээд аа та нар урт та нар том тоглоом тоглоомоор байгаа юм бол урт хугацааны тоглоом тоглох хэрэгтэй. Тэгээд аягүй олон сахуу эдийн засгийн төгсөгч гэсэн одоо өөр сургуулийн төгсөгч гэсэн ингээд шууд төгсчөөд тэрбум төрөх байхгүй бол юуч биш ээ. Тэрбум төрөх байхгүй бол юм хийхгүй ингээл тиймэрхүү хандлагатай байдаг. Тэгэл гэхдээ бүх юм төрөний 20%, 10% өгөөжийн өсөлтийн зүр байхгүй. Тэгээд нэг жоохон хугацаа өнгөрснийхээ дараа тэр компаундинг нийлмэл хүүнээс болж ингээд яг муух бүдүүлгээр хэлэхэд тэр яг одоо миний Instagram аккаунтыг харах юм бол 7 хоног болгон 6% өсөж байгаа. Тэг ингээд харж байгаа хгүй. Ингээд би өөрийнхөө social media manager-тэй ярьж байна. Тэгэл ингээм жоохон бүдүүлэг хэлсэн л тай. Аа. Хорт автар шиг үсэж шүү дээ. Тэгсэн юм уу? Та ямар муухай хэлсэн бэ гэж. Үнэн шүү дээ. Ингээл байна. Тэгэл яг айлхаа мөнгөн дээр яг тийм байна. Хөрөнгө оруулалтын мэдлэг дээр, англи хэлний давталт дээр яг айлхаан, Yeshi-ийн бэлтгэл дээр яг айлхаан, бүх юм, карьер яг айлхаан, одоо хоорны харилцаа, тий? Одоо нэг Лама Битоор одоо карьера одоо хамт ихлүүлсэн тий энэ хөрөнгөний зах зээл дээр тэгэл одоо битори маш сайн ажиллаж байгаа. Тэгэл Лама битори харилцаан дээр нэг үнэлгээ тавьчихвал одоо баг тэрбум гарцсан байхгүй. Ингээл яваалах. Жил болгон 30% өгөөч 30% өсөлттэй харилцаа. Дараа жилдээ тэрбум 300, дараа жилдээ тэрбум 800. Тэрний дараа жилдээ 2.5 тэрбум. Тэг 30 жил ингээд 30% ингээд өсөөлөх юм бол Лама битори бүр луу баян болохоос өөр аргагүй байхгүй. Тэ? Яг чинь сая санхүү бүтээгдэхүүнд дээр нь ялангуяа хөрөнгө оруулалт бүтээгдэхүүнтэй холбож ярилцлаа л да. Нэг санхүүний боловсролыг олоход өөрөөр нь хийх хэрэгтэй тий. Ялангуяа нэг хүн сонсоод ингэж хийхгүй бол тэгэл зүгээр. Theory гэдэг юм байгаа шүү. Яа. Тэгээд бас санхүү эдийн засгийн сургуулиас бас хэлчмээр байна. Тэгээд төгсөгч нь манай Apex Capital руу орчоод бараг бүтэн жил дахиад тэгээд мэдлэг авч ийм гэж байна. Та нар юу хийсэн бэ гэж баг нэг зэнчмаар байна тий. Тэгээд тийм юм бас байгаад тэгээд яа практик бол өөр. Тэгэд сургууль маань тэр хийж чадахгүй юм бол одоо интернет гэсэн гайхалтай юм байгаа. Бүх юм өөрөө сурч олно. Тэгээд санхүү эдийн засгийн дипломтай эсвэл би 3 жилийн өмнө өөрөө санга бүрдүүлсэн. Энэ шинжилгээ юм ийм байна. Засаглалаа би ингэж харж байна тий. Дүнлдэ ийм юм байна. Хорогдуулсан хүн ийм юм байна. Миний нөгөө DCF үнэлгээр ийм юм байна гэд хүүхд над дээр ингэ ирчихсэн бол диплом байна уу байхгүй байна уу чамаа ажиллаунаа байхгүй тэр яг theory versus practice чимээс ингээд яг зах зээл дээр ингээд явсан алтаануудаа хийсэн тэр ингээд арилжаа хийгээд үтсэн компанийхаа багцаа бүрдүүлсэн дими хувьцаа авсан байна ингээд энэ биткойн дээр ингээд би 17 онд алуулж ийсэн дүнгийн цай өчөлтөр бас 30 мөчөөр орсон ингээд Дэл 18 настай миний ус сав саарл болсон гэх юм бол wow nice чамайг шууд ажиллаа гэх хэрэг. Тэмхэн хүмүүс анхаард тавиараа. Тэг манай томоожин альтернатив сургууль бас тэр нөх практик дээр маш сайн анхаар тавьдаг. Тэг манай хоёр томоожин сурч байгаа сурагч маань одоо жишээлбэл миний мэдхээр
Apex Capital-аар дадлага хийж байгаа. Одоо миний энэ шинэ үүсгэн байгуулж байгаа компани дотор ч гэсэн 6 томооч нь альтернатив сургуулийн дадлагын хүүхд эндээ сурж байгаа. Тэгэж цоошин санхүүгийн боловсрол олгодог одоо стартап учраас яа энэ дээр яг ажлын байр дээр юм асуурж байгаа. Тэгэд өөр энэ сонсож байгаа ээж аав нар юм уу хүүхдүүд байгаа юм бол энийг уншиж болно. Гэтэ энийг энэ дотор уншсан онлуудаа чигээр зах зээл дээр одоо тушаарай тий. Энэ явах юм уу явахгүй юм уу ингээд үзэрээ ер нь бол хөрөнгө олт одоо энэ University of Berkshire Hathaway гэсэн Warren Buffett-ийн ном байгаа. Эндээсээ хөрөнгө олж сурахгүй. Тийм амархан байсан бол дэлхийд даяар хүн болгон супер хүн болж шүү дээ. Үгүй байхгүй. Тэгээ яг жинкнээсээ зах зээл дээр гараад хөрөнгө олт хийх хэрэгтэй. Сая бол тэрэ хөрөнгө оролтын мэдээж манай ярилцлагын цаг бол дуусахдаг ч хөрөнгө оролтын тусдаа ярилцлага хийх нь зүйтэй гэж ер нь бол бодож байна. А гэтээ ерөнхийдөө ингээд би өөрөө бас брокер дилерийн компанид ажиллаж исэн хүмүүсийн хандлагыг харж байгаа. Тэгээл нөгөө сурхлтууд хөрөнгө оролтын сурхлтуудыг хийж байгаа. Хүн болгон л ингээд богино хугацаанд гоё ашиг хий чи хөрөнгө оруулалт хийгээл төрөөс өгөөч өргөж хүрт чи гэж боддог ярьтын хөрөнгө оруулалтыг сонирхдаг. А гэтэл дийлэх нь хийдэг үү? Наандаж нөгөө хувьцааны дансаа нээдэг. Хувьцааны данс нээсэн үг ингээд дийлэх нь нээсэн үг за арилжаанд орж байгаа нөгөө 1200-ын данс хийсэн. Гэтэл тэр чинь нөгөө арилжаанд орох боломжтой нэ эскро данс дээртэй холбогдсон данс ш. Зүгээр л нэг 1200-ыг баталгаажуулсан нөгөө брокер дилер тэр нэг 4500-аар нээсэн нэг л данс. Гэтэл хүмүүсийг бол тэр би хөрөнгө оруулалтад таниулахын тулд ятаж нэг 5000 гатмын төгрөг болно шүү дээ. Хувьцаанд 100-200 төгрөгөөр ч хувьцаа байна. Тэгэхээр тийшээ мөнгө хийгээд алдвал алдаад үз баг өөрт чинь бол нэг асуулахгүй. Онолоонод үс сэрүүнээсээ туршлага болно. Тэгэхээр ер нь бол туршлагатай л маш их яг санхүүгийн мэдлэг ер нь бол босрлыг авах хэрэгтэй юм тий. Энэ дээр айгүй сонирхолтой айгүй олон кейсууд одоо нэг санхүүгийн зөвлөгөө өгөөд сошиал дээр олон дагагчтай болсон учраас аюу ол хүмүүс надад ханддаг. Тэг хүмүүсийн энэ хөрөнгө оллоо тэр хандлага нь амар буруу. Тийм. Бүр. Нахнаас буруу тавьчих. Яг казино шиг үздэг. Тэр ингээд хамгийн аимштай нь эргэжтэй чууд. Тийм. Тэгэд юу болох юм бэ хэм бол жишээлбэл бас дахиад буруу ойлгож болохгүй. Монгол эргэжтэй хүн гоё төмөр хөлөктэй байх дуртай. Цаанаас адуу мадуу имэйл имэйл тэгэл одоо ингээм машин авах дуртай. Тэгээ машин захиалгатай байна шүү дээ. Хөтлөө судал. Янз бүрийн захлуу явна. Тэгээ найзуудаас за тэгээ энэ хэрэг бензин идэв. Тэгээ амортизатор гайг юм уу? Сэлбэг нь олддөг юм уу? Ба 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 ба. Хөтлөө судалгыг баг 6-7 сар судалгаа хийгээд тэгээ үнэртэж үзээд баг ингээд Prius-ийн судалгыг долоож үзээд за энэ мөн байна гэснийхэн дараа ингээд худалдаа авалт хийдэг. Үхтлээ судалдаг. Аюу сайн. Өмнө ямар хийцэн байсан юм? Японы хин үндэг байсан. Хизээ хитэндээ байсан. На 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 үнлийн нууц юу юм бэ? Ба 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 ингээд. Үхтлээ масгаад за окей ийшээ. Хөрөнгө авъя да. Үгүй ийшээ хөрөнгө авъя гэж хэлдэг. Тэр нөө захиалгын ээжлэг Японоос тэгээ дуулуулдаанаасаа. Тэгээл тухайн үед нөө машин байхгүй автобус нь сууж байгаа. Тэгээ автобус нь нэг хоёр хүн Айша меншин ингээд хөрөнгө олт хийчихээ дөрөв мөнгөө дөрөв нугалцсан автобус нэг сонсчоо яа юу гинэ хааша хөрөнгө олт хийсэн гинэ аа за за ингээд бичээд авчаад тэгээ гэртээ хараад нар жаргахаас өмнө тэ насаараа хөрөнгөлдсөн мөнгөнийхөө талын тийш хийчихдэг би ингээд ямар таацаа шинжилгээ хүний хийсэн үгээр дарж шүү дээ юу авсан гинэ за энэ койныг авсан энэ хувьцааг авсан ингэсэн ингэсэн яагаад авсан тэгэл ингээд Янц бүр юм хэлж байгаа. Тэгээ цаанаа үндсэн шалтгаан яг юу юм бэ гэх юм бол энэ хувьцаа чинь өсөд байсан болохоор энэ coin өсөд байсан болохоор би авсан юм аа гэсэн. Тэгээ өсөхө байчих юм бол өсөхө байчих юм бол яах юм? А нүүрэн дээр нь хариулт нь гарч байгаа хөө. Хэлэхгүй л тэ амнаас нь гарахгүй. Тийм хэцүү шүү дээ. Өөрийнх нь мөнгө хийх. Тэгвэл би мэдхгүй ээ. Тэгэл тийм сууж байгаа хөө. Тэгээ хүмүүс тэгвэл насаараа хадгалсан мөнгөө эсвэл нөгөө хурхан өсүүлээд байгаа шүү дээ. Өдрийн 8 цаг ингээд амьдралынхаа залуу насаа золиослоод сар болгон цалин авах гээд тэр нэг 5 жил халамжлуу тэр мөнгөө хийчээд тэгээд автобусанд нэг хоёр хүн ингээд хэд нуулсан ингээд сонсчоод ингээд мөнгөө шилжүүлчих нь please болимор байна. Тэр яг эрэгтэй хүн машин аваад судалгаа хийж явахдаа яг адилхан судалгаа хиймээр байна. Тэг зүү юм ятач яа оо Залин гэж хаасаг өө, Лоренс сүлжээ хаасаг өндөр нөгөө пирамид янз бүрийн. Тэгээд энээр зүгээр нэг
Лөөрөөсөө өөрийнхөө хамгаалах 10 секунд шаардлагатай. Тэ? Окей. Дансны хулгай үзүүлчих. Яаж мөнгө олдгийм бэ? Тэ? Аудитын тайлан хаана байна? Тусаа зөвшөөрөл байгаа юм уу? Энэ гурван юм лөөрчнээс асуух юм бол нөгөө лөөрчн шууд оо энэ мэдлэгтэй хүн байна аа. Энэ хүнийг би панаалтч чадахгүй байна гэд яваад өгч. Асуулт байна. Тэгэд энэ гурван юм асуугаад хариулт авсны дараа компани удирдлагын хин юм бэ? Хувьцаа эзэмшин яг хин юм бэ? Жижиг хувьцаа эзэмш хөндлөлт юм уу? Эсвэл нэг яг уу одоо энд хэлчих юм уу? Нэг томоохон дэлгүүр хөрөнгөний бирждэ байгаа штэ. Тэгээ нэг томоохон дэлгүүр байгаа тий. Тэндээ нэг 30 мянган эрдэнтийн хувьцаа эзэмшигч тэр нэг хувьцаа компани, хувьцаа компани одоо 10 жил жижиг хувьцаа эзэмшигчүүд баг одоо юу гэж нэрлэх нэг одоо хохироогод байгаа. Тийм хувьцаа эзэмшигч юм уу? Эсвэл чингнээс нөгөө жижиг хувьцаа эзэмшдэг хүндэлдэг хүн юм уу? Тий. Тэгэл одоо гой юм юу болсон байх юм бол өнгөрсөн 5 жилийн хугацаанд Apu гэдэг компани руу Heineken гэдэг компани орчихсон. 25-ын эзэмшиж байгаа. Тэг би хүмүүсээс асуудаг. Монголын хамгийн том компани ерхий сайтанд хамтраад, ерхийлэгчтэй хамтраад Heineken компаниг тээ хохироо чадах уу? Аюуш чадахгүй. Яг үх юм бол Heineken компани 80 мянган ажилтнтай. Монгол улсаас хэд дахин том компани байхгүй юу? Тий, дотоодын нийтэд тийм юу. Юу эрдэнд, юу оюу толгой. Тэрнээс хамаагүй том байхгүй юу? Тэ? Одоо хэдэн сая илэгний уурхаа гэх юм уу та, тэ? Тэд тийм том компани бол компани болохоор тэгэд Heineken-ыг ямар нэгэн байдлаар монголчууд оролдоод эхлэх юм бол Heineken гэдэг компани ерөнхийлөгч нь тэ? Монголын одоо Голландын ерөнхийлөгч рүү яриад за ийм юм болж байна. Европын холбооны ерөнхийлөгч рүү яриад за ийм юм болж байна шүү. Тэр нэг жижигхэн улс ингэж болохгүй шүү гээл. Тэгэл манай ерөнхий сайд манай ерөнхийлөгч чинь утсан шууд дуурч واخхой. Наадха болдо гэх юм бол аа энийгэ болохоос та гараад ирчих واخхой. Наад ш тэгээд цаанд ч олон улсын нөгөө арбитр нэтри гээл амар том гэрээ ирчихээ асуусан шүү дээ. Зүгээр алуулхгүй. Тим учраас ямар компани руу орох гээд байгаа юм бэ? Цаанаа хувьцаа эзэмшигч хоорондоо хиндим үү? Эсвэл нэг бүлэг үүссэн юм уу? Тэ бас тийм зүнд байгаа. Тэ? Хорно нөгөө хоёр хувьцаа эзэмш хорно ингээ дургу маргалтаад байгаа юм бүр сайн байхгүй юу? Хорно ингээ алцаад чи миний мөнгөөр явах гэдэг. Чи миний мөнгөөр явах гэдэг юм. Аа тайлан би ингээ аудит оруулъя гэх юм бол яг тим капол орох хэрэгтэй байхгүй юу? Яг их юм бол дээрээ хорно ингээ хартаад хинаад яваган бол нөгөө жижиг хувьцаа эзэмшигч ашиг сонирхол нь бүрэн хамгаалагдсан гэсэн. Тим компаниас бас Монголд ганц зөв юм эсвэл үгүй юу? Бага бага тийм. Тэгээ асуудал нь яг шийдэр гарах гэж байна. Гэхдээ нэг айгүй сайн л таардаг. Тийм. Тэгээд ер нь тайлан үнэн гарна. Дими зардал гарахгүй. Чи яагаад 5 даалгавар унаад байгаа юм? Гэхдээ асууж واخхой. Эсвэл бүлэг үүссэн байгаа юм бол би 5 даалгавар унач. Чи бас авчгаа. Тэг энэ жижиг жараханууддыг зүгээр хөтөлөө. Хамаагүй шүү дээ. Тим капал өгтийн үн болт гэж байгаа юм. Тим зүү юм асуугаад сурчгаа зүгээр ингээд тийм машин бодлож авах та. Байр бодлож авах та. За ядаж хувц судлаж авахчаа авахта оюунуудын шалгаад материалын шалгаад тиймэрхүү өрнөг болт хийгээсэ. Түлэнгөр энэ өнгөсөн сарын хугацаанд нэг нугарчлаа одоо авъя да. Хайр амьдрал хайр хуруу уншилж байгаа хайр дарга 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 хай хай захирлаа би амарч болох уу би цалингаа нэмүүлж болох уу тэгээд амьдраад хамаг мөнгөө нэг тэнэг юм л өрнөг болт хийчээд талын алтчих юм бол 5 жил хөрөмтлүүлээд мөнгөнийхөө талаа алдаж байгаа юм бол өнгөрсөн 2.5 жилийн амьдрал дээр нулимж байгаа гэсэн үг байхгүй. Тэр ойлголтоороо хөрөнгө олох гэж юм бол манай улс маань бас хөрхөн өгчөж байгаа. Засаглал сайжруулах, компаниуд нь сайжруулах, банкны секторыг шүүмжлэхэд яг үнийг банкны сектортойгоо өрсөлдөхөөр хөрөнгө зах зээл бол үнэхээр байхгүй л байгаа юм л дээ. Ярилцлага маань улс нь өөрчлөх маш ихтэй олон цааш өөрчлөх боломжтой энэ харилцааны цаг мөн дуусчлаа. Тэгэхээр ерөөхдөө түрүүн ярьж чадаагүй өөрөөс асуулт тодруулж чадаагүй зүйл байвал тэр санхүүгийнхаа орлого зарлагаа сайн чараа бүтээмжчдэр анхаар тавиараа. Тэгээд миний Facebook page байгаа, миний Instagram page байгаа. Тэрүүгээрээ би юм 7 хоног болгон өдөр болгон ер нь яг энэ мөнгөний менежмент тэг зүв дадал зуршил тэргээ нэг л ингэ яриад явлагаа.
намайг дагуул сонирхол дагаараа. Тэгэд яг энэ түрүүн дурч исэн хануу саруул хоёр шиг юм санхүүгийн төсөв төлөвөө гаргуул яах юм бол бүрэн нээлттэй. А тэгээ миний бүх юм ярьж байгаа юм англи хэлтэй юм бол интернет YouTube дээр ингээд өнгө байгаа. Монгол банкны пейж нэр одоо бах айгүй гой гой контентууд гарч байгаа шүү. Тэрийг ингээд заавалч үзээрэй. Тэгэл бүр хамгийн одоо энэ ярианаас ярилцгаас авсан баймаар байна юу юм их юм бол тэр нийлмэл хүүгээс үг боддог. Тэ тэр бачингийн цалин 20 20 өсдөг, эдрийн цалин 10 өсдөг. Тэр тоглоомын талбай дээр тоглоорой. Тэ бити энэ надад тавлал байна. Чандын байхгүй. Дутуугийн комплекс шиг. Тэр дуусахгүй тоглоом байхгүй. Тэр нэг гайд 5 дал 2 хүн 5 дал авчих бол за одоо G63 авахаас өөр аргагүй мэн. Тэгсэн хоёроо G63 болсон чи за одоо Rolls Royce авахаасаа ингээл амар тэнэг тоглоом байхгүй. Тэгээ тэр зүгээр 5 дал дээр биш. Тэ бүр Prius-с эхэлчихдээ штэ. Хаша байшин миний хаша байшин илүү гой будцсан. Миний гэр 5 хантай биш 6 хантай аа ингэж яг хөө тутаа амдэрч олно л дээ. Гэтэ эмээ харгалах. Яа мөнгө байгаа бол 12 хантай гэр дотор амдэр. Тэ. Гэтэ яг юу санхүүгийн зүгээс 5 хантай гэр дотор амдэрч хэвсэн юм бол 4 хантай гэр дотор амдраад жоохон золиослоод тэгэл жоохон хугацааны дараа 7 хантай гэрт болох шиг байна. Тэмхүү юм хэлмээр байна. Яа тэгэл надад энэ ялцгийсэнд маш баярлалаа. Тэгээ та хэдэд амжилт хүсье. Үзэгчдэд бас яа амжилт хүсье. Та бүхэн ч амжилт хүсье. Ерхэд болвол эдгээр болвол нэлээд олон чиглэлээр энэ манай Монгол хамсаа санхүүгийн мэдлэг түгээх ажилд нэг мэдээж энэ бол хувийн секторийн бас нэг чухал түйцэлж байгаа юм л да. Тэгэхээр энэ ажил чинь цааш та амжилт хүсье. За окей баярлалаа. Баярлалаа.